Одоо эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүүд анхаарлаа ханд болно. Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ Сүхбаатар аймагт ажиллаж байна. Тэрээр өнөөдөр Баруун Урт хотын залуучуудтай уулзаж тэдний санал бодлыг сонслоо. Түүнчлэн шин сэргэлтийн бодлогод хот хөдөөгийн сэргэлтийн талаар ямар асуудлууд тусгагдсныг ерөнхий сайд орон нутгийн иргэдэд танилцууллаа. Дэлгэрэнгүй мэдээллийг сэтгүүлч Эрэнцэн Хан Сүхбаатар аймагаас мэдээлнэ. За Сүхбаатар аймагт нийтдээ 30 орчим мянган залуучууд ажиллаж хөдөлмөрлөж амьдарч байна. Залуучуудын хөдөлмөрийн үнэлэмж орон нутагт муу байгаа зэрэг асуудлыг өнөөдөр ерөнхий сайдтай уулзах үеэр залуучууд хөндөж байлаа. Түүнчлэн орон нутагт залуус ажлын байрыг нэмэгдүүлж жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд хэд хэдэн саад бэрхшээл байгаа зэрэг асуудлыг өнөөдөр хэлэлцүүлгийн үеэр хөндлөө. Захим жилдэрт мэдээлэл технологи гэдрэнгүүд залуучууд хамаг ажлын гол нуруудаар өрөөдөд гэрнэ. Яг цалин урамшуулт болон залуучууд ямар ч үр дүн урамшуулт гэж цалингийн шатлал байхгүй тул нэмэгдлээдгүй зөвхөн үндсэн цалингийнхаа үүгээр авдаг. Тэнгүүд төрийн захиргааны албан хаагчид маань ерөнхийдөө бас цалингийн үүндээсээ хаягдчихсан. Ер нь хөдөө орон нутагт одоо ажиллаж байгаа цалинг бол Улаанбаатар хотод байгаа цалингаас нэлээдгүй тийм том хэмжээгээр нэмэгдүүлнэ гэсэн юм бодлогыг бол баримтсан газар. Одоо 2023 оны төсвөөс эхлэв. Яг орон нутгийн төрийн захиргааны албан хаагчдын цалин хөлс нэмэгдэнэ. Тэзээ 1, тэзээ 2, 3, 4 болоод үндсэндээ жоохон дээшээгээ татагдаж орж ирнэ. Мэдээж хамгийн бага цалинтай байгаа хамгийн одоо өндөр ачаалттай ажиллаж байгаа хүмүүсийн цалингийн доригтойхон шиг нэмээд сүүлд нэмэгдсэн одоо албан хаагчдын цалинг бол нэмэхгүй эсвэл одоо бага зэрэг нэмэх бодлогыг бол баримтлна. Дуулан уудалтай явна. 1000 м квадратаас дээшээ шууд дуулан уудалтанд ороо явчих. Тэгэнгүүт энэ газрын дуудлага бодлогоо гэж чинь бодлоо дуудлаг эндээс ингэж нуулж мөнгө авдаг бүр ингэ бүлэг хүмүүс болчихсон. Одоо иргэн гамбаер миний хувьд 5 га газар авахын тулд 10 сая төгрөг байна. Хөлөд нэм шилжээд 30 мянга. Тэгэхээр яг энэ зүйлүүдийг бол тэгээд таад маань өнгөрсөн одоо жилүүдийн босролын одоо орон нутгийнхаа хөдөлгөөнд босролын одоо дэлхийн төрөлтөөр чадвар хэрэгтэй байгаа бол одоо нэг хүн одоо яриад байна. Сургууль ойд машин. А тэгээд нэг сайн юм бол ийм асуудлуудыг бүгнөө нийлээд багцсан одоо шул баг учраас манай залуучууд ер нь төрийн алба руу орж ажиллах сонирхол. Улсын их хурлын боловсрол соёл шинжлэх ухаан спорт баг болцсон байж байна. Төрийн албыг цомхон, чадварлаг, за тэгээд ер нь нөгөө захимжуулах, хүний оролцоо багасгах энэ тал руу л одоо цаг үеэ дагаад нэлээд анхаарах хэрэгтэй байна. Тэр өөрөөсөө хөгжүүлэх, үйлдвэрлэл үйлчлэгийг хөгжүүлэх энэ одоо боломжийг бас бид нар бүрдүүлж өгөх ёстой. Манай улсад эдийн засгийн бие даасан байдал чухал. Ийм үедээ залуусын оролцоог нэмэгдүүлнэ. Энэ хүрээнд ерөнхий сайд шин сэргэлтийг шинэ үеийн бий болох зорилгыг дэвшүүлж, Next Generation хөтөлбөр хэрэгжүүлж байна. Тэрээр зүүн бүс нутгийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө гаргаж, залуусын идэвх оролцоог нэмэхээ илэрхийллээ. За мөн орон нутагт одоо орон сууд судалдаж авах. За мөн одоо орон сууд одоо ажиллаж байгаа ажиллах жил болон одоо бусад дэмжих ийм одоо тэтгэлгүүдийг бидний хувьд бол нэлээдгүй тийм том төвшөнд аваачна гэсэн ийм одоо бодолт байгаа. Ягаад гэхээр бид нар нутаг дэвсгэрийнхаа 0.3% хувьдэр нийт хүн амын 50% төлөвчөд байгаа. Тэрээр залууст алсын хараатай зорилгоо төлөвлөхийг захиж байлаа. Ерхий сайд маргааш Хинтээ аймагт ажиллана. Монгол улс 1956 онд замын үдээрэ Бүгднайрамдах хятад ард улсын Ирээн боомттой төмөр замаар холбогдож байсан.